Энд бол бид шинжлэх ухааны технологийн сургуулийн, эрчим хүчний сургуулийн, цахилгаан инженерийн салбарын, цахилгаан машин, цахилгаан дамжлагын лабораторийг харж байна. Энэ лабораторид бол үндсэндээ манай оюутнууд бол Германы ихтэй сургууль сурж байгаатай яг адилхан тоног төхөөрөмж, гарын авлага, хэмжүүрийн багаж, програм хангамжууд дээр ажилладаг байгаа. Нэг лаборатори бол дор хаяж 2-оос доошгүй програм хангамжийг ашиглан хэмжил туршилтуудыг хийдэг. Тэгэхээр энэ үндсэндээ бидний хувьд бол одоо Европын стандартыг хангасан, олон улсын ихтэй сургуулиудын стандартыг хангасан учраас бид одоо 2013 онд Монгол улсынхаа хэмжээнд Германы анхны АСИН олон улсын магадлалын итгэмжлийн байгууллага, ЕвроЭС Европын магадлалын итгэмжлийн байгууллагаар бол цахилгаан хангамжийн бакалаврын хөтөлбөр, цахилгаан хангамжийн магистрийн хөтөлбөрүүд бол магадлалын итгэмжлэгдсэн байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрүүд магадлалын итгэмжлэгдсэн нь бол манай төгсөгчид цаашлаад өөрсдийнхөө яг энэ мэрэгчлэр диплом дээр энэ хоёр тэмдэгт тавьдаг учраас үргэлжлүүлэн одоо агсан төвшөндөө суралцах мөн өөрийнхөө яг энэ олсон мэрэгжлийнхэн төвшнгөөрөө гадаад болон өөрийнхөө оронд байгаа одоо ажиллах бүрэн эрхийг бол авдаг ийм давуу талтай байж байгаа.